Элийн цасны номорт ончин цэцгүүд ургангээё. Үрээр гонцон зүрхийг үдшийн болзоонд дуудна гээё. Оройтсон бороо хавар ирнэ. Оройтсон хайр ханиа ирнэ. Оройтсон бороо. За, нэг ийм дуу байдаг даа. Яг энэ дуу шиг жил гаруй өмнөөс яргалуулан хядуулж ирсэн Монгол адуу морин эрдэнийг маань өмөөрсөн хүн болж харагдах гэж ерөнхийлөгч Элбэгдоржтон өөрийнхөө Twitter хуудасаар малыг амьдаар нь экспортлох нь Монгол улсын бодлого биш байсаар ирсэн. Цаашид ч энэ бодлого тууштай хэрэгжих учиртайг албан ёсоор анхааруулъя хэмээн сүржигнэжээ. Хэзээнээс эхлэн Монгол улс төрийн ажил албаа жиргээгээр явуулдаг болсон юм бэ? Энд ёстой логик алга. За, тэр ч дүүрч харин Twitter-ээр албан ёсоор анхааруулаатахсан биш, амьтны ад болж дууссан байх юм. Цагаан арслан цагаан болохоор шоргоолжинд юу яана гэж. За, олуугаар ч яг ер нь бол маш зөв бодитой зүйлсийг дэлгэсэн байна билээ. Мал байтугай ард иргэд чинь улсдаа амьдрах нөхцөлгүй болоод гадаадад хямд ажиллах хүч болж экспортлогдоод байна. Яах вэ? Таныг л гаргачих юм бол шударга ёс гээ чинь тогтож худалч хулгайч нар нь баригдаад улс маань мандан бадарна гэж 8 жил хүлээлээ дээ. Одоо тэгээд хэрэгжүүлэхэд хяналт тавьж чадахгүй юм бол өөрөө очиод хил дээр наад үгээ хэлээд зогс доо, тэргүүн минь. Бичгтийн бомтор чи яваад ирлээ. Хогны нүхээр дүүрэн үхсэн адуу, хашаагаар дүүрэн доголон адуу. Хот тосгон шиг хураалттай өвс нүд халтирч байна. Яах вэ? Мал бүү хэл Монгол залуусыг малиндаж байна. Маргааш та бид хоёрыг экспортлно. Та яг уу нүүбийн цэвэрлэгч, би харин хятад саятны нохой хоол болно. Амьдаар нь гаргахаар нутаг руугаа гүйгээд байна гэж нүдийг нь сохлоод байна. Цаад хужаа нар чинь. Гэв гэнэт зүүтнээсээ сэрвүү таал мэдээгүй байв гэж гүэ нээрэм сайхан жүжигчид үү гэх мэтчлэн бухимдлаа илэрхийлцгээсний төгсгөл жиргээч Азбаяр 4 1 Монгол улсын гэж томоор бичин шүү нөхөр, зөв бичиж сур, төр тэргүүлсэн нөхөр байж хэмээн зандарчээ. За, нэг иймэрхүү л байна. Одоо 6 сар дуугүйхан байж байгаад бууцсан дээр юм байна даа. Бөхөхийнхөө өмнө бадамладаг зул болох гэж байж улам л байдалд орох юм байна. Нэг үгээр хэлэхэд та ард иргэдээ нэр нүрээ баржээ. 4 1 Монгол улс гэж томоор бичин шүү нөхөр. 8 жил төр тэргүүлж юугаа хийж байдгийг. За, төгсгөлийн төгсгөлд нь Янмал оймс их хүртээмжтэй болсон байна билээ шүү гэдгийг таны сонорт уламжлалъя. Оройтсон бороо цэцэг нэхнэ. Оройтсон хайр цэнгэл нэхнэ.